департамент бүгэ намайг Мөнхайтын хонгор зал гэдэг. Би машин сургалтын инженерээр ажилладаг. За өөрийнхөө талаар нэг товчхан дурдах юм бол би програм хангамжийн инженер мэрэгчлээ. Их сургуулаа төгсснөөсөө хойш ер нь веб хөгжүүлэгч, аппликейшн хөгжүүлэгч, төслийн менежер зэрэг мэрэгчлэр ажиллаж агаад Солонгос усад 2 жилийн турш химэл оюун ухааны чиглэлээр магистр хамгаалсан. За энэ үедээ болохоор ерөнхийдөө яг хөгжим entertainment-ийн салбарт одоо химэл оюун ухаан хэрхэн ашиглагддаг талаар ер нь бол миний судалгааны чиглэл байсан. За мөн олон улсад хэд хэдэн өгүүлэлүүд хэвлүүлсэн. За тэгээд үүнийхээ дараа болохоор 2 жил гарны хугацаанд өөрийнхөө судалгааны ажлаар хийсэн үр дүнгуудээ eMusic гэдэг Монголын дуу хөгжмийн аппликейшн дээр recommendation system болон back талтаа болохоор жанра болон mood classification зэрэг модулуудыг apply дэж оруулсан байгаа. За тэгээд ягаад ер нь нөгөө химэл оюун ухаан нэг ягаад хөгжмөнтэй ингээ хослуулах болсон түүхээсээ нэг товчхон дуртай юм болвол би сонирхлоороо хүүхэд ахаасаа эхлээд хөгжим тоглодог байсан. Тэгээд яг сонирхол, хобби, үндсэн мэрэгжил хоёрыгоо холболт нь яг химэл оюун ухаан болж гисэн. Тийм болохоор яг энэ салбартаа айгүй хайртайгаар 4 жил гарны хугацаанд яг энэ салбартаа ер нь бол бүтээгдэхүүн дээр ажиллаад судалгаа хийгээд ингээ явж байгаа хүн байна. Яг одоогийн хувьд болохоор би DeepTech нэртэй өөрийнхөө AI суурьтай технологийн компаниг үүсгэн байгуулад энүүгээрээ машин сургалтын инженерээр ажиллаад явж байна. За өнөөдөр миний та бүхэндээ танилцуулах яриа эхлэл маань болохоор яг химэл оюун ухаан машин сургалтанд ер нь дуу хөгжим яг яаж ашиглагддгийг, ер нь яаж ашиглах боломжтой юм гэдэг талаар яриа хөргөнө. За энэ салбарыг одоо энэ чиглэлийг ярихад хамгийн эхлээд бид нар music information retrieval гэдэг ойлголтыг одоо мэдэх шаардлагатай. Энэ нь яадаг одоо чиглэл одоо салбар бэ гэхлээр дуу хөгжмийн датанаас яг өөрийнхөө зорилгод таарах хэрэгтэй дата өгөгдлөө одоо шинж чанарууд фичерүүдээ одоо ялгаж аваад үүнийгээ одоо өнгөрсөн болон одоог одоо дүгнэхтэй ирээдүйг таамаглах зэрэгт одоо илүү үн цэнтэй байдлаар ашиглахыг ер нь бол хилээд байгаа. Тэгэхээр яг энэ салбарт болохоор бид нэр одоо дууны ямар жанр байна те pop юм уу одоо hip hop юм уу гэдгийг таамаглахтаа ашиглаж болох нь нэг бол яг хөгжмийн одоо энэ happy юм уу sad юм уу гэдгийг одоо таамаглахтаа энийг одоо mood classification гэж нэрлэдэг юм л та. Тэгтээ ашиглаж болох нь за мөн одоо дуу байдаг штэ. Дуу чинь одоо ер нь янз олон тооны ингээд нэг хөгжмийн зэмсгүүдээс бүрддэг те. Тэгэхээр тэр хөгжмийн зэмсгүүдийг нэг нэгээр нь юм салгах ийм бас ажил байдаг. За мөн ингээд нэг дуунаас дуучны хоолойг нь бас ингээд тусдан салгах зэрэг иймэрхүү байдлаар ашиглаж болдог байна. Бид нэр яг нэг бодит амьдрал дээр хамгийн ойрхон жишээ дуртах юм бол одоо юу вэ? Spotify байна. YouTube Music байна, Apple Music байна. Энэ дээр болохоор яг энэ MIR гэдэг салбар чиглэлийнх нь recommendation системүүд ажилладаг гэсэн үг. За бид нэр мөн Shazam-ыг мэднэ те. Нэг дуу сонсглолоор тэрийг яг хиний ямар дуу вэ гэдгийг гаргаад ирдэг те. Тэгэхээр яг эднэр яг энэ салбар чиглэлийн одоо ажлууд байдаг байна нэ. За ер нь бол машин сургалтын салбарт модулуудыг discriminative болон generative гэж хоёр хувааж болдог. Тэгэнгүүт яг хөгжим дээр энэ нь ол яаж хуваагддаг вэ гэхлээр discriminative модулийн хувьд болохоор биднэрт дууны дата байна. Тэрийг миний түрүүний ярьсан жанраар юм уу, эмоцоор юм уу, classification хийх гэсэн, одоо англиад юм гэсэн, хуваагаад юм гэсэн. За generative модулийн хувьд болохоор энэ модул нь өөрийнхөө өмнөх одоо сурсан датан дээрээ үндэслээд шинээр дата одоо гаргаж ирдэг гэсэн. Класс датанууд гаргаж ирдэг гэсэн. Ийм хоёр ялгаатай төрлийн модулууд байдаг бахна. За нэгэнт одоо яг ийм хөгжмийн датаны талаар ярьж байгаа юм чинь хөгжмийн дата тул яг ямар ямар төрөл байдгийг нь танилцуулъя. Хөгжмийн датаг аудио болон символик гэж хоёр хувааж болдог. Аудио датаны хувьд гэвэл бидний одоо хөгжим одоо сонсдог MP3, WAV зэрэг нэг өргөтгөлтэй файлууд байж тээ шууд нөө плеер дээр тоглогддог. Яг тэр датануудыг хэлээд байгаа. Тэгэхээр энэ датаг задлж үсэх юм бол тэн дээр одоо цэнхрээр одоо ингээд үзүүлж байгаа шиг юм долгионоор
хэмжигддэг байх нь амплитуд болон тайм гэсэн хоёр хэмжээс дээр дүрслэгдэж үзүүлдэг байх нь. За дараагийнхаа өгөгдлийн төрөл нь болохоор тэмдэгтэй өгөгдлийн төрөл гэж байгаа. Тэмдэгтэн гэхэлэр меди байж болж ийн пианор бол байна. За тэгээд text notation буюу нотнуудыг text хэлбэрээр одоо AB гэд бичсэн байгаа. Text хэлбэрийн data хайж болж ийн. За мөн хөгжмийн нотнууд байдаг байж болж ийн. За тэгвэл би яг одоо энэ дараагийнхаа хэсэгт AI-аар generate хийсэн одоо AI-аар үүсгэсэн одоо хөгжим зохиож чадах ийм модулийнхаа талаар та бүхэндээ танилцуулах юм аа. За тэгэхээр ер нь бол хиймэл оюун ухаан машин сургалтын ямар ч одоо таскууд яг эдгээр үндсэн одоо алхмуудын дагуу хийгддэг. За эдгээр алхмууд нь болохоор эхлээд биднэрт дата хэрэгтэй. Датагаа биднэрт цуглуулж яаж ер нь бол яг одоо тэр тухайн үр дүндээ хүрнэ гэсэн үг. Тэгэхээр номер 1-т нь дата. Датагаа цуглуулсныхаа дараа бид нэр цуглуулсан датагаа заавалчгүй pre-processing буюу цэвэрлэгээ шаардлагатай байдаг. За энэ цэвэрлэгээ хийснийхаа дараа харин бид нөгөө тренинг хэсгээ ярьж эхлэх нь штэ. Тренинг хэсэгтээ яг ямар модель ашиглах уу, яаж үр дүнгээ авах уу, модель хэрвээ нөгөө нэг жоохон таруу үр дүн өгөх юм бол энийг яаж optimization хийх үү гих мэтэр те яг энэ хэсэгт бол тэр нь явдаг байх нь. За тэгээд дараагийн хэсэг нь болохоор evaluating хэсэг буюу үр дүнгээ тооцох. Моделийн үр дүн үнэхээр сайн байна уу үгүй юу гэдгийг тооцно. За хэрэв моделийн үр дүн таруухан байх юм бол яг энэ степээ юу нэг эхнээс нь эхлэх гэсэн үг. Яг датагаа дахиж нэмж цуглуулах юм уу? Эсвэл яг нөгөө нэг одоо цэвэрлэгээгээ дахиж хийх хэрэгтэй юм уу те? Яг энийг ингээд давтаж явна гэсэн. За тэгээ хэрвээ үрд үндэ сэтгэл хангалуун байх юм бол яг music generation-ийн хувьд болох юм бол шууд composing хэсэг лүгээ оруулна. За өөр email-ийн task-уудын хувьд болохоор бүтээгдэхүүн лүгээ оруулах боломжтой болж байгаа юм аа. За тэгэхээр одоо яг саяныхаа step-уудыг ерөнхийд нь нэг жоохон задлаа ярьчих тий. За би болохоор яг тус ажил дээр 55 ширхэг MIDI файл ашигласан. Нэг MIDI файл нь ойролцоогоор 2 минутын урттай. Тэгээд аялгау болгоно нь өөрөөр одоо гитар, бомбур, төгөлдөр хуур хийл гэсэн өөрөөр аялгаунаас ийм бүрцэн 55 MIDI одоо дата ашигласан. За ер нь MIDI дата гэж яг ямар дата хэлээд байгаа юм бэ гэхлээр маш энгийнээр болвол хөгжим болон компьютер хоёрын хооронд одоо ийм ойлголт үүсгэж байгаа гэсэн үг. Тухайлбал одоо донот одоо keyboard-ын дээр donut тоглолоо гэхэд компьютер тэрийг C буюу яг өөрийнхөө ойлгох хэл рүүгээ хөрвүүлж ойлгодог гэсэн үг. Яг энийг болохоор MIDI одоо энэ формат нь одоо гүйцэтгэдэг гэсэн үг. За бид нар одоо ингээд датагаа цуглуулад авцсан. Тэгэхээр датагаа заавалчгүй цэвэрлэх шаардлагатай. За энэ цэвэрлэгээ яагаад хийгдэж байна вэ гэхээр биднэрт одоо юм түүхий raw data байгаад байна шүү дээ. Тэрийг шууд модель руу оруулахлаар модель ер нь бол маш муу танилттай. Эсвэл бүр ажиллахгүй ч юм уу те. Тийм байдаг. Тийм болохоор заавалжгүй цэвэрлэгээний шатыг маш сайн гүйцэтгэх ёстой. Ер нь яг AI-ийн ажлын бараг 70-80% нь яг энэ pre-processing-ийнхэн step дээр анхаарах шаардлагатай байдаг. Тэгэхээр яг энэ одоо үе шатанд бидний гол зорилго нь болохоор биднэрт хөгжмийн data байна. Энийг одоо дэлгэцний зүүн талд үзүүлж байгаачлан ийм одоо 0-1-ийн хоорондын яг ийм цэвэрлсэн нормалайз хийсэн ийм датагаа шилжүүлэх нь яг бидний энэ алхмын гол зорилго нь болчихж байгаа. За. Тэгээд бидний одоо энэ MIDI датагаа яг задлаад үзэх юм бол одоо ийм нотны хэсэгтээ одоо нотаар ингэж дүрслэгдэж болно. За эндээсээ бид нэр ихний ээлжинд яг одоо ийм нотаар төрсөлцөн байгаа болохоор үүнийг заавалжгүй текст дата руу хөрвүүлэх шаардлагатай. Текст дата руу хөрвүүлэхээр одоо жишээлбэл тэр нотнууд байна, кордууд байна. Яг энэ фичрүүдийг одоо салгаж аваад хөрвүүлнэ гэсэн үг. За үүнийхээ дараа болохоор бид нэр энкод хийх шаардлагатай. Энэ юу вэ гэхлээр одоо текст дата бэлдээд болчихгүй гэсэн. Яагаад тэгэхээр модель чинь тоон дата нэр ажилладаг. Тэгэхээр энэ текстийг заавалжгүй numerical data руу хөрвүүлэх шаардлагатай. За тэгээд numerical руу хөрвүүлчихлээ. Ингээ оруулах юм гэхлээр бас үгүй. Энэ numerical тоогоо заавалжгүй 0-1-ийн хооронд normalize хийжээж модель руугаа оруулах юм бол моделийн үр дүн илүү сайн танилттай байна гэсэн. За тэгээд яг энэ step дээр болохоор бид нэр
эхлээд фичерүүдээ экстракт хийгээд авчлаа. Дараа нь энкодинг хийлээ. Тэгээ нормалайз хийлээ. Ингээд бид нэр ерөнхийдөө инпутаа бэлдээд авчиж байгаа. За ингээд дата бэлтгэгдсэн байгаа учраас одоо бидний гол зорилго бол моделаа трейн хийх. За тэгвэл энэ яг үе шатанд яг ямар модель сонгох вэ гэдгийг өөрөө ингээд сонгох ёстой. Энэ талаараа нэгдүгээр зорилгоо харах ёстой, хоёрдугаар датагаа харах ёстой. Яг энэ үед миний зорилго хөгжим одоо өмнөх ноотн дээр үндэслээд дараагийнхаа нотыг таамаглах ажил хийх гээд байгаа учраас RNN гэдэг модель маш тохиромжтой. За хиймэл оюунд за ялангуяа deep learning-д нь болохоор төлхөө feed forward network, recurrent neural network, convolutional neural network гэсэн тэгэд мөн generative adversarial network, autoencoder гэсэн одоо модулууд гол төлөвлөхөө ашиглагддаг. За тэгэнгүүт яг энэ одоо ажлын хувь өмнөх одоо ноотн дээрээ сураад дараагийнхаа нотыг таамагладаг яг ийм модель үүсгэх гээд байгаа болохоор RNN нь хамгийн тохиромжтой. RNN нь болохоор яг ийм чадамжтай модель байгаад байгаа байхгүй юу? Яг тэгэхээр энэ ажлаар RNN-ийн elastem гэдэг хувилбарыг нь ашигласан. Elastem гэдэг хувилбар нь энгийн RNN модельийг бодох юм бол илүү нөгөө урт хугацаанд санаж суралцаж авах чадвартай байдаг. За яг elastem модельийн архитектурыг задлаад үзэх юм бол нэг иймэрхүү хэлбэрээр ерөнхийдөө харагдана. За. За одоо цаашаага явъя. За тэгээд бид нар сонгосон элестийн модельдэр ямар модельийн архитектур үүсгэсэн бэ гэхлээр гурван давхртай элестийн модель байгаа. Элестийн имлэгрүүд. За үүний дараа batch normalization, dropout, flatten, activation function яг ийм архитектурын дагуу бид нар яг тус хөгжим одоо үүсгэж байгаа модельа үүсгэсэн. Тэгээ фреймворкийн хувьд болохоор TensorFlow болон Keras ашигласан. Hyper параметруудын хувьд болохоор алдагдлын функцээр categorical cross entropy optimizer-аар адамиг ашиглаад тэгээд яг 100 алхмын туршид модель train хийж сургасан. За одоо ингээд гол хэсэг нөгөө нэг үрд үнгээ хүлээж авах хэсэг гарчлаа шүү дээ. Тэнгүүд яг хөгжмийн одоо яг ийм төрлийн таск дээр болохоор бид нэр алгоритмын функцийг тооцож одоо модельо хэмжихээс гадна human evaluation хийж болдог. Энэ яадаг вэ гэхээр нэгэнт бид нэр яг гоё урлагийн ийм төрөл гаргаад ирчихин те хүн хараад гоё мухай гэж шүүх боломжтой ийм үр дүн байдаг учраас одоо яг энэ ажил дээр би та бүхнэр ингээ human evaluation хийлгэх хүсэлтэй байна. Энийг болохоор бас өөр өөр чанарын одоо шинжилгээч гэж бас нэрлж болдог. За тэгэхээр би та бүхэндээ одоо яг энэ ажлынхаа үр дүнг танилцуулъя. Хэрвээ та бүхэн Dev Summit технологийн конференцт одоо оролцоод энэ жилийн технологийн конференцыг үтсэн бол яг энэ үр дүнгээ би яг танилцуулж байсан байна. Тэгээд өнөөдөр ивенттэй зориулаад Dev Summit-ийн Into the Metaverse гэсэн одоо сэдвтэн зориулаад зохиож одоо тус модель ашиглаад зохиож исэн одоо Ая та бүхэндээ сонирхуулъя.
модель өртөнд таалагдсан уу? За тэгэхээр түрүүний та бүхэндээ танилцуулсан модель бол саяны аяг өөрөө генерейт хийж гаргасан гэсэн үг. Тэгэхээр ийм гаргах чадвартай модель үүсгэж болох нэ. За за тэгээд нөгөө түрүүн бид нар TensorFlow framework-ийг яг энэ моделийг үүсгэхдээ ашиглаж ирсэн гэж дурдсан шүү дээ. Тэгэхээр TensorFlow-ийн талаар нэг товчхон ингээд яг яадаг ийм одоо framework байгаа юм бэ гэдгийг танилцуулъя. TensorFlow гэдэг TensorFlow framework нь 2015 оноос эхлээд яг Google компаниас machine learning end-to-end framework гэсэн зорилготойгоор яг гарч иржсэн. Энэ нь болохоор CPU, GPU, TPU-нд зориулж ямар ч хурдны болон санахон асуудалгүй ажиллах ийм чадвартай framework. Өөрөстэй болохоор бүр яг энэ TensorFlow-ийг болохоор 8 гигагийн санахотой Intel i3 дээр хүртэл бүр ямар ч асуудалгүй ажиллана гэж одоо бичсэн байлээ. Тэгэхээр бол хурд санахон дээр бол ямар ч асуудал өмшөглөө. Хаа тэгээд мөн дурын device дээр ашиглах боломжтой нот юу компьютер гар утас аль алин дээр нь яг модель үүсгээд ашиглах боломжтой ийм давуу талтай framework юм байлээ. За. За тэгээд хэрвээ та бүхэн яг энэ нгоо нэг music information retrieval салбартай холбоотой янз янзын одоо хичээл сурах ч юм уу тий юм хийж үзье гэх юм бол миний тэр одоо энэ дээр байгаа tensorflow.org/tutorials гэсэн веб руу ороод tensorflow-ийн туториалуудыг үзэх боломжтой. Яг 3 төрлийн ийм хичээл байлээ. Яг энэ хичээлүүдийг болохоор Google Cloud дээр шууд cloud-аар ажиллаулаад үзэх боломжтой. Эсвэл GitHub-а source-ийг татаж аваад хараад дагаж хийх боломжтой юм байлээ шүү. За тэгээд яг өнөөдрийнхөө хичээлийг нэг гой үгээр дуусгахыг хүсэж байна. DeepMind-ийн судлаач Ian Goodfellow-ийн хэлсэн үгээр дуусгамаар байна. What an AI cannot create, it doesn't understand. Баярлаа.